예, 오늘은 특별히 저희가 Бидний тооцоож боловсруулсан ухаалаг хүлэмжийн аж ахуйн 8 загвар маань болохоор өвөл зуны улирлуудад тасралтгүйгээр ашиглах боломжтой. Ийм төрөл төрлийн загварууд байгаа. Тэгэхээр энэ загварууд дээр ялангуяа одоо залуучууд газар тариалан дээр орж ирж ажиллах, тийм ээ. Ахаад энэ газар тариалангийн бизнес эрхлэхэд бид нар бас хөдөлмөр хөнгөвчилсөн, дэлхийд одоо хамгийн сүүлд ашиглагдаж байгаа шинэ технологиудыг хөдөө аж ахуйн их сургуулийн одоо талбай дээр, сургалтын бааз дээр нэвтрүүлж өгснөөрөө олон хүмүүсийг сургах, за ахаад олон бизнесүүдийг хөгжүүлэхэд хөтч нь олж явна гэдэгт бол итгэлтэй байгаа. За, мөн одоо хүнсний ногооныхаа хангамжийг Монгол улс 60 70% бол хангаж байгаа. 100% болгоход хүлэмжийн одоо томоохон зохицолборуудыг бий байгуулж, бүтээн байгуулалт эхлэхэд манай төслийн үр дүн үндсэн одоо суурь нь болж өгнө гэдэгт найдаж байна. 이 프로젝트를 또 진행해 왔습니다.